мэнд, эрхэм баян. Ад жаргалтай амьдралын төлөө. Хамтын ажиллагаа эвнэглээ эрхэмлэе. Эрүүл аюулгүй хүнсний хэрэглээ. Эрүүл аюулгүй ажлын байр. Ажилтны эрхийг хамгаалах амар тайван амьдралын баталгаа. Бид баялаг бүтээгчид. Хамтын хүч хүний эрхийн баталгаа. Ажлын хувцас бүрэн өмсөж хэвший. Хамтын гэрээ ажилчдын баталгаа. Идэвх санаачлах оролцоо чухал. Өнөөдөр 2025 оны 5 дугаар сарын 1-ний өдөр 139 жилийн тэртех энэ өдөр хөдөлмөрчид ажлын цагийг багасгаж 8 цаг болгох ёстой гэсэн том жагсаал үүсснээс одоо энэ өдрийг олон улсад хөдөлмөрчдийн эв санааны нэгдлийн өдөр болгон тэмдэглэж ирсэн. За Монгол улсын баатар Эрдэнэ үйлдвэр төрийн өмч үйлдвэрийн газрын нийт баялаг бүтээгч уурхаачид үнэт эрдэнэ болсон ажилтан та бүхэндээ хөдөлмөрчдийн эв санааны нэгдлийн өдрийн баярын мэндийг хүргье. Хөдөлмөрийн хүнийг төлөх үүс бүхэн дэлгэрэх болтугай. Уурхаачдын яруу алдар бадардугай.